За сайн байцгаана уу? Бүгдэнд нь амралтын өдрийн өглөөний мэндийг хүргэе. За Toyota-г аль бизнесний дилер 5 бүгд компани автомашин борлуулалтын албанаас өглөөний лайв эхэлж байна. Өглөөний лайвыг борлуулалтын менежер Төгс Жаргал болон борлуулалтын менежер Гант Туулнар хүргэж байна. За манайхан олон түгээгийн төлөлт хөтөлөө бүгд нэг шир хийгээд. За тэгээ манай бэлэн борлуулагчаар автомашин, за бас үзүүлэнгийн автомашинуудтай байдлаар танилцъя. Манайхан нэг шир хийгээд өгөөрэй. За 12-аа сайхан амарцгааснаа. За амралтын өдрийн мэнд төргий. За манайхан нэг шир хийгээд өгөөрэй үзчих юм уус ма. За асуух зүйл бас коммент, асуух зүйл гарвал бас коммент хэсгээр бичээ өрөө, шууд дор дор нь хариулаад байна. За замын хувьд бол нарны зам. За манай Toyota 5 богд маань болохоор байршлын хувьд бол нарны зам дагав. Аа, төв замын цагдаагийн баруун талд, за хүүхдийн паркийн зүүн талд байрладаг аа. За одоо шинэ баригдсан нөгөө Олимпийн гүрний зүүн талд гэсэн. За манайхан бас манай үзүүлэнгийн танхим дээр автомашинтай сонирхох бол LC 300 сонирхох үзүүлэнгийн автомашинуудаа танилцахаар бол замын хувьд бол амралтын өглөө мэдээч ямар төгжил ачаал алга байна зам дээр бол. За бас нөгөө манайхан мэдээчтэй соёлжийн бас хой талд манайх байдаг байгаа. За бас их найдын арталт гэхээр бас манайхан мэдчих واخ. За манай автомашин борлуулалтын албаны хувьд бол өглөөний 9 цагаас оройн 19 цаг 7 хоногийн өдөр болго ажилладаг байгаа. За автомашин засвар үйлчлэх юм уу? Дугуун борлуулалт бол дугуун борлуулалтын албаны өглөөний 9 цагаас оройн 17 цаг хүртэл бас өдөр болго ажилладаг байгаа. Тэгэхээр автомашинтай засварынтай холбоотой ирэхээр бол бас манай дээр ирээд амралтын өдрөөл ачаал засвар дээр тун гайгүй байх. Тэгэхээр бас автомашинаа засварт оруулах юм бол бас манай дээр ирэхэд ачааллгүй төргийн шуурхай засварчлалтанд ороод авах боломжтой байна. За манай үдшигээ 25-аа өглөөний мэнд шинэ өдрийн мэнд сайхан амарцгааж байна уу. За хэдүүлээ манай дээр бэлэн борлуулагдаж байгаа автомашины хувьд бол Toyota Bruce 50. За Bruce 50-ийг бол гадна өнгөний сонголт хоёр шиг байгаа. Хар саарл гэсэн өнгнөө сонгоод авах боломжтой. Дотор өнгөний сонголт саарл. За бас бэлэн борлуулагдах боломжтой автомашинд байна. Toyota Granio болон Hilux гэсэн автомашинууд бэлэн борлуулагдахаар байна. За бас манай шоурум дээрэд үзүүлэнгийн тагнад байрлаж байгаа гурван автомашинтайг нь бас танилцаад дэлгэн өргүү мэдээлэл өгөөд за 7 сарын захиалгад өгөх боломжтой байгаа. 7 сарын захиалгаар өгөх боломжтой байгаа. За төрөн энэ дээр нэг комент ороод ирсэн байсан бэ? За ганс өх Монгол. За өглөөний мэнд ганс өх Монгол. Бүрүүс 55 хэдвэ гэж. За энэ бүрүүс 50 байгаа шүү. Гадна талын өнгөнд хар саарл болон дотор талын өнгөнд саарл өнгөтэй. Үнийн хувьд 125 сая 900 мянган төгрөгийн үнэтэйгээр борлуулагдаж байгаа. За урчлага 10% төлөөд улсын банк босоор бас авах боломжтой байгаа. За ганс өх Монгол сонссон багтай бүрүүс 50 125 сая 900 мянган төгрөгийн үнэтэй. Гадна талын өнгөний сонголт хар саарл өнгөний сонголт. За манай шоурумд бага LC 300 та бас нөгөө LC 300 захиалгах гэж бас сонирхож байгаа хүмүүс бол манай шоурумд байгаа 3 ийм гоё өнгөний сонголтоос бас сонголттой автомашин төр ирээд танилцж болохоор байна. За эхний автомашин маань бол Land Cruiser 300 ZX Petrol ET гэдэг. За манайхан бас энэ өнгийг бас танаа шоурумд билэн байгаа ёо. Ирж үзээгээд тийм бор шаргал гэдэг нэг ийм өнгөтэй айгүй гоё өнгөтэй. Энэ өнгөтэй манаас ирээд за 7 сарын захиалгад бол 8 төрлийн гадна талын өнгөнөөс 9300-д 8 төрлийн гадна талын өнгөнөөс дотор 2-оос 3 өнгөний сонголтоос бас сонгох боломжтой байгаа. За ZX-ийн хувьд бол ийм гоё бор шаргал өнгөтэй ZX байна. За. За VX-ийн хувьд бол сувдан цагаан VX Petrol High байна. За VX ZX. За тэгээ манайхны голлоо авдаг GX-аар лидер загвар бас байна. Тэгэхээр уг 3 Petrol загварын бензин хөдөлгөөртэй автомашин дээр ирээд бас танилцах бүрэн боломжтой байна. За ZX хэдүүлээ танилцуулъя. ZX-ийн хувьд за урт талаас бол урт хойд хормоо. За 360 камер. За тэгээд хар цайртай 3 сал LED гэрэл. За тэгээд байнгын ийм сүүн daylight гэрэлтэй. За daylight гэрэл маань дохиохоор ийм гоё урсдаг daylight одоо цагаан сүүн гэрэл дээр ингэж урсаж харагдахаар байна. Дохион дээр бол. За мэдээж толны дохион. За 360 камертай. За
За урд хойд хормоотой ZX мангалахаар. За обуудны хувьд бол 20 инч ийм гоёлын обуудтай болчихсон байна ZX. За гişхүүрийн хувьд бол ийм гэрл ластаг гоёлын гişхүүртэй их бийтэй цог байдаг. За тэгээ 2022 оны 11 сараас хойш үйлдвэрлэлтэй автомашин төрлөөс нэмэлт тоноглолоор ийм хаалганы ийм никл гой кант орж ирсэн байгаа. За бас нэмэлтээр бас хойд таазны гэрэл, за хойд купринтэй тавцсан. За тэгээд тавцсан. Тэгээд хойд багажны дивсгэр дорооч гэдэг зүйлүүд бас нэмэлтээр шинжлэхтэй тороод ирсэн байна. За энэ канттай болохоор аюу гой харахад бол хөнгөө зүмний хувьд аюу гой өгөхөшний багс гой харагдуулж байна. За ZX-ийн хувьд бол яг хитэнгийн хувьд VX-GX-аар литрэс юугээр ялгаатай вэхэр яг хитэнгийн хувьд бол адил. За амаржины хувьд бол нөгөө бидний яриад эдгээр нөгөө select mode те замын гадаргуу дээр тааруулаад VX болохоор 5-3 төрлөөр normal, comfort, sport гэсэн normal, comfort, eco гэд 3 замын горимдоо тааруулаад сонгодог бол ZX-ийн хувьд одоо манайхаа амарч гарч явах намаржийн орой дээр ийм цахилгааны утас ороод ирсэн байна. За энэ маань яаж гэм бэ гэхээр ZX-GRS дээр болохоор нэмэгдээд sport ace тэгээ comfort гэсэн 3 төрөл нэмэгдээд 6 төрлөөс замын нөхцөлөд тааруулах сонгох боломжтой. Тэгэхээр одоо чулуун зам, дэргэл тойрогтой зам sport ace дээр тавьчихвар амаржийн маань явдал ажиллагаа багсаад ер нь хатуурж ирнэ гэсэн үг. Тэгэхээр савлгаа багснаа гэсэн. За GXR, Leader, ZX, VX, VX, ZX-ийн хувьд бол KDS систем бол байхгүй байгаад байгаа. За GR Sport дээр л ганцхан цахилгаан KDS систем нь шингэн тэнцвэржүүлэгч байж өгч байгаа. За бусад загрууд дээр бол шингэн тэнцвэржүүлэгч KDS бол байхгүй байна. За явхитангийн хувьд бол ялгаагүй үл хамаарах тэнглэгтэй болоод ирж байна. За тэгээ ZX-с мань бас VX-с ялгаатай төрлүүд бол дотортлын өнгөний сонголтоос юм хар хүрэн, хар шаргал гэсэн дотортлын өнгөний сонголтоос бас сонгох боломжтой байна. За тэгээ ZX мань VX-с ялгаатай нь хөдөл дэрний артлын дилгэц тийм ээ. Хоёр зорчигчд бас юм хоёр дилгэц үзээд явах боломжтой дилгэцтэй болоод ирж байна. За тэгээд бас багажин дээр хөл бидний хэлээд нь кик сенсор буюу нэг хөл мэдрэгч маань бас ороод ирч байгаа. Тэгээ нөгөө реклам манах үдсэл хэлгүүдээ GoPro-ны доогоор хөлөөрөө янгад мэдрээд онгойж өгч болох. За тэгээд 11 сар 2022 оны 11 сараас хойш үйлдвэрлэлтэй дээр ийм багаж нэмэлт ийм дорож дэвсгэр нэмэлтээр ирсэн байна. За тэгээд бас нөгөө GoPro-ийн байдлын тавцсан маань харанхуйтай байж гүсэн бол одоо бас ийм никл гоёлих болоод ирсэн байна. За хойд суудлын хувьд бол VX ZX ялгаагүй эндээс автоматар үдирдэад хойд суудлаа бас удирдах. 300-ын бас гойтод нэг давуу тал нь хойд суудлын дээр 3 дугаар өгнөний суудлын дээр бас харагдаад байна. Нөгөө 200 дээр бол хоёр хажуу талын шаран дээрс босч ирээд за ачаа юм байхад бас зайнаас излээд байгаа гэсэн бол 300-ын хувьд бол автоматар доорсоо босч ирээд за буцаад автоматар ZX VX дээр ингээд хураагч гэсэн үг. Тэгэхээр ачаа ачих үедээ суудлаа доош нийлгчээр багажны зай бол хангалттай ашиглаж болохоор байгаа даа. Та хүн сугаруулт автоматар босгоод ирнэ гэсэн. За тэгээд 3 дугаар гэнэ суудл маань эндээс автоматар ингээд босгож хөвтүүлчихэж байна. За тэгээд суудл босцсон үед нөгөө манайхан сууж байгаа хүмүүс төсөлгөө наашин цашнаа бол эндээс бас ингээд хоёр талдаа тохируулаад өгч. За тэгээд 3 дугаар гэнэ зорчих талд сууж байгаа бол Type-C оролт болон ундаа осны тавиурыг бас шийдэд өгсөн байна. За тэгээд нөгөө хойн суугаад байхад энэ хойдлын хэсэг арай жоох юм өндөр байгаад байгаа. Суудлын хэсэг нь энэ маань болохоор нөгөө 3 дугаар гинэ зорчих суугаа авчихт уртлын одоо тийм ээ уртлын хэсэгтээ ялгаагүй ингээд харж явах хэсэг төвшөнд хойд шил маань нөгөө 200 загвар дээр дөрвөлжин шууд юм байдаг байсан бол за энэ 300 загвар дээр мөн ингээд дээшээ жоох юм уусгаж дээш нэ нарисч өгсөн байгаа. Тэгэхээр 3 дугаар гинэ сууж байгаа хүмүүс маань бол цонхны яг санал босч ирээ цонхны төвшөнд болоод тэрхээр тэг ингээ хараа явчнаа гэсэн үг. Тэгээд бас хойноос босохоор нөгөө урд
3 дугаар гинэн сууж байгаа хүмүүс шууд урагшаа. Урд замыг бас ингээд хойносоо шууд хараа авчих боломжтой байна. За. За тэгээд мэдээж бас галын ормоны хойд багажинд хамгийн ойр гарт байрлах хэсэгт байлж гисэн байна. Тэгэхээр ямар нэгэн аюул гарлаагүй л багаж багаж онгологлоо хамгийн гарт ойрх хэсэгтэр ингээд галын орон бэхлээд өгцөн байгаа. За 300 мөн хувьд бас хойд багаж VX ZX JR дээр бол автомат онгооч нэгдэж хаагдах горимтой. За тэгээд багаж бол нэг ингэж томоор онгооч өгдөг байгаа шүү 300 дээр. Нөгөө 200 мөн бол заагаараа онгоогоо доод тал нэг онгооч, дээгүүр нэг онгоочдөг болсон бол 300 дээр ингээд бүтнээр онгооч нь. За тэгээд нөгөө багаж хэрэгслүүд мань бас багажинд мань ингээд шийдэт өгцөн байна. Нөгөө ослын гурвалжин мань хоёр шиг. За тэгээд дорцоо, дугуун дорцоо эйтэ манитер. За запас дугуйга энэ тагийг аваад запас дугуйгоо доош нь буулгах чинь. За энэ дээр нэг хүн бас юм асуусан байсан хингэж л. За би энэ асуултанд нэдэл бас коммент хэсгээс асуух асуулт бол хэлээр хариулаад явна шүү. За батболт гэдэг хүн дээр за сайх өглөөний мэд сайхан амарч байна уу? VX арт талын борхооны тагийг яаж авдаг талаар харуулж тайлбарлаж өгөөч ээ гэх. За хойтлын VX ZX2 бол борхоо байхгүй юм тагаар таглагдсан байдаг. Энийг яаж авах вэ гэхээр за хэдүүлээ ингээд доорс нарахаар энэ доор нэг хоёр юм хар төгжөө байгаа. Энэ хоёр төгжөөг аптеркер энэ голын одоо энэ харагдж байгаа эсгийг ингээд татаж аваад энэ хоёр төгжөөг авчин. Тэгэл нааш нь төгжөөг авсны дараа нааш нь татчихна гэсэн үг. Тэгэхээр уг юм аа дээшээ татагтаад онгоочно гэсэн үг. Дээшээ татаад авчих гэсэн. За харсан баглуу батболт гээд энэ доор юм хоёр шиг юм хар коноп байгаа. Энэ хар конопны аптеркер голын татаад авчин. Тэгээд хоёр түгж байгаа авлаа. Тэнгүүд наашаа суулгах чинь тэгэхээр л татаад авчин гэсэн хэрэг борхооны тагийг бол. Буцаагаад ихтэй дээдлаас нь хийгээд буцаагаад хоёр коноп хойчнэ гэсэн үг. За энэ манал ZX VX JR дээр бол энэ маркер хойд юм тагаа аваад заагад хийчих болно аа гэсэн үг. За ZX мань бас хойд хормоотой. За тэгээ кик сенсор болон мэдрэгчтэй. За арын тавцсан бол 22 оны 11 сараас хойш юм гоё никл тавцсантай болсон байна. Хаалганыг гоё никл кант ороод ирсэн байна. За манай дээрийн ZX борлуулагт хүн 303 сая 300 мянган төгний үнэтэй байгаа. За дараагийн танилцуулах цаг руу нь VX Petrol High загвар байна. За VX-ийн доктор талын өмнө сонголтоор бол хар болон шаргал гэсэн доктор талын өмнө сонголтоос сонгох боломжтой. Гадна талын 8 өнгөрөөс 7 сарын захиалга авч байгаа шүү. 300 дээр бол бэлэн бол байхгүй байгаа. 300 санах чинь бол та манай үзүүлэнгийн тахим дээр авга автомашинуудтай мнас танилцаад бас дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байгаа. За VX-ийн хувьд бол ялгаагүй 360 камер. За тэгээд урд хойд хормоо байхгүй. Дэрний ар ZX-с ялгаатай нь дэрний хойдлын дилгэц байхгүй. За кик сенсор буюу нөгөө хөл мэдрэгч байгаад байна. За ерөнхийдөө 300 дээр 7 сарын захиалгад бол за дараагийн за VX за GXR лидер загвар 204 сая 100 мянган. Энэ загвар хоёрын моторын ялгааг бас хэдүүлээ. Ялгааг бас харж авъя. Ямар ялгаатай? Ялгаатай вэ гэдэг. За JXR Petrol High-ийн хувьд л ZX VX-с гэрлийн хувьд бол цагаан цартай. За бас ялгаагүй дооталтай юм. Цэгэн LED гэрэлтэй болчихж байгаа. Нэмэлт гэрэл. За тэгээ хойдлын option-ууд хойд багаж механик болчихж байгаа. Хойноо борхоовтой болчихж байгаа. За урд зай мэдрэгч дөрөв шиг, ардаа бас зай мэдрэгчтэй болчихж байна.
За хөдөлгөөрийн хувьд бол бидний нөгөө мэддэг 200G10 юу? V6 4000cc хөдөлгөөртэй болчихж байгаа. GXR литрийн маань хувьд. За моторын хувьд бол нөгөө 200 зэрэг бол арай жоохон хоошоо сууж өгсөн. Хоош нь байралтай болчихсон байгаа юм уу гэх шин дэр. За 300 мөн 200-аас нэг 200 кг-аар арай хүн багсгаж үйлдвэрсэн автомашин байгаа. За тэгээд хөдөлгөөрийн хувьд бол V6 урагшаа 6 шаталтай хурдны хайрцагтай. За юмнууд ийт ангууд бол сайхан юм хийгч бас амар болчихжээ 300 төр. За агаар шүгч маань энд байрлаад аккумулятор маань тэнд. За тэгээд наатал нь гал хамгаалагчны суур. За гидрийн шингэн, радиатор, гидрийн шингэний ноцоосны банк. За хөдөлгөөрийн хувьд бол V6 хөдөлгөөр байна. 4000cc хөдөлгөөр. Тэ мэ? За энэ хөдөлгөөрийн хувьд бол 4000cc. За VX-ийг хэдүүлээ танилцуулаад ивэ. За VX-R литр загвар маань бол 4000cc V6 хөдөлгөөртэй 1G хөдөлгөөртэй болчихвол VX-ZX. За GR Sport-ийн хувьд бол петрол загварууд бол яг ижлэх моторгоор автдаг гэсэн үг. V6 ТВ-ийн турбо 3500cc урагшаа 10 шаталтай автомат хурдны хайрцагтай болчихсон байна. Тэгэхээр уг автомашины маань мотор за тэгээд хороп тэр чигээр шинжлэхдэж ирсэн байна гэсэн үг. За хүчний хувьд бол 3500 ТВ-ийн турбо дээр л яриад ах юм байхгүй баха. Энэ л хүчний хувьд бол тасархай болж ирсэн байгаа. За V6 ТВ-ийн турбо гэхээр нөгөө бидний хэлдгэр нь дизель 200-ийн 4500cc. За тэгээд дээр нь ТВ-ийн турботой адилхан болчихж байгаа гэсэн үг. За хаац нэгдлийн турбо, зүүн талын турбо байнгын ажиллаж явна гэсэн үг. За хаац өндөр дээр баруун талын турбо орж ирээд за нэг 2-оос 2.5-аас дээш хаазан дээр хоёр турбо зэрэг ажиллаад ирнэ гэсэн үг. А нэг нь бол байнгын ажиллагаатай, а нөгөөх нь нэмэлтээр орж ирнэ гэсэн үг. Хүч нэмэгдэт. За тэгээ VX-ийн хувьд бол за энэ талтаа болохоор аккумулятор маань ингээд натасаа юм үүтэй аккумулятор хэсэг энд байна. За тэгээ гал хамгаалагч. За манайхан бас VX ZX эдгээр хоёр агаар шүгчтэй автомашин байгаа шүү. Бензин загвар хоёр шиг агаар шүгчтэй. Агаар шүгчний хайрцаг арай жижигэрж ирсэн. Тэгтээ агаар шүгч бол хоёр шиг гэсэн үг. Тэгээ хоёр талтаа агаар шүгчтэй гэсэн үг. За хөдөлгөөрийн хувьд бол 3500cc. За энэ талтаа бол гал хамгаалагчийн суурь үт юм байна. А моторын хувьд бол VX, ZX, GR Sport петрол загварууд бол ижлэхэн. За бас дизель байгаа тийм ээ. Дизелийн хувьд бол 3300 V6 ТВ-ийн турбо гэдэг. Явчихсан дизель дээр бол а бензин дээр 3500 ТВ-ийн турбо байна. За ингээд урдлаас бол хоёр агаар шүгчтэй байна. Петрол 3500 ТВ-ийн турбо маань. За бас радиаторын элүүдлийн сав радиаторын дээд банк 2 маань 2 радиаторын тагтай болоод ирсэн байна. Аль аль талаар нь хийчих болж байна. За тэгээд бас энэ талтай интеркулер энэ хөргөлтийн шингэн. За энэ талтай энэ жин хөдөлгүүрийн хөргөлтийн шингэн 2 маань 2 тустай тагаар хөргөлтөө бас шийдэж авчиж байгаа юм байна. За тэгэхээр турбо маань ерөнхийд бол тос болон антивиз хөр давхар өргөж ирсэн. За энэ хоёр талтай хөргөлтийн интеркулер маань ороод ирсэн байгаа. Энэ сетгэн үрний ард. Тэгэхээр энэ сетгэн үрний зай ийм томтой болоход бас агаар таны одоо нөгөө турбо шахаад халсан агаар маань бас интеркулерээр дамжаад бас гадна салхиар дамж салхиар юм уу тийм ээ? Ураг шимэн дээр тэмүүлж хөх салхиар ягаад бас хөргөхнө гэсэн. За хоёр талтай ийм интеркулерийн гүүрний хойтолт ингээ шийдэж өгсөн байна. Одоо нөхний үед ийм томтом агаар жуултыг ерөөхдөө энэ урд куприйн сетгийг томруул шийдэж өгсөн байна л гэж хараад байна. Юу нагаар гаднаас. За VX-ийн хөдөлгөөрийн хувьд бол ийм хөдөлгөөртэй байна. За VX обуудны хувьд болохоор 6 сар салаа 18 инч бас гоёлын обууд байгаатай болчихсон байна. За бас 2023 оны 2022 оны 11 сараас хойш үйлдвэрлэлтээр VX дээр одоо гоёлын гişүүр дээр нэмэлт гэрэл ороод ирсэн. Астик гэрэл гэсэн. За бас хаалган дээр кант ирнэ. Одоо захиалсан автомашинууд дээр захиалаад 1 сард
11 сараас хойш үйлдвэрлэлд автсан шин дээр болохоор хаалганы кант бас нэмэгдэт. Ирчиж байгаа. За хөгжмийн ZX-ийн хувьд бол хөгжмийн хувьд бол JBL-ийн 12.3 инч дэлгэцтэй JBL-ийн спикер бүхий хөгжмтэй. За тэгээ ZX VX ялгаа байхгүй. Урд 2 суудл, 1 2 дугаар игнээ суудл 3 3 төвшөнд халаад хөрчнө. За салааны хөгжмийн хувьд бол 300 тол ярих байхгүй. За VX ZX бол GR Sport бол өрөөл хүрд хална халаад гэн. За жолооч 3 төвшөнд суудлаа сануулад сануулна. За тэгээд дэлгэцний хувьд бол бүр наашлаад юм 12.3 инч. За Apple CarPlay болон бүх оролт хөгжмийн юмнуудыг бүгдийг дэмжиж явцдаг юм. Гоё том дэлгэцтэй хөгжмтэй болоод ирсэн байна. За парны удирдлагын хэсгүүд бол эндээс ингээд харчихна гэсэн. Ерөнхийдөө бол 300 загвар дээр бол за голын одоо бид нар 200 дээр бол голын одоо юм. Голын хайрцаг, голын одоо нэгнийн үр ирчакны хэсэг бид нар маань бүр наашлаад нэлээ өргөн болоод ирсэн байна. Тэгэхээр ог хат түшээ маань. За зайны хувьд ч гэсэн харагдах байдлын хувьд бол яг хойн суудлын явж байгаанд бол нэг ийм маркер харагдах юм байна. Ямар ч гоё харагдах. За эндээс бол тэгээд хөгжмөө өдөрт чинь, пара өдөрт чинь, өрүүлээ халаа чинь жолооч. За ч хөгжмөнтэй оролцоодохгүй эндээс гарт ойрхон хэсэг дээр суудлаа 3 төв чинь халаагаа төрөх чинь өрүүлээ халаач шүү чи. За тэгээд өөрөө температур тааруулаад зорчигч жолооч хоёр халуутай тохируулаа явчнаа гэсэн үг. За тэгээ бас шилний цан арилгахч байж өгнө. За тэгээд эндээс менюр гоо орчиж гээ. Хөгжмтэйгөө холбоч гээ. За ичакны голын юуны бол ичакны хувьд бол ийм гоё дүүпө оруулга бүхий ийм голын салон дээр. За нөгөө дөрүүний нөгөө замын нөхцөл таарлаа select mod мон бол VX дээр 3 төвшөнд, а ZX болон GRS дээр 6 төвшөнд. 6 өөр сонголтыг сонгох боломжтой. За тэгээд төвийн дифференциал цоожлогч мэдээж мост хөндрүүлэгч. За тэгээд цахилгаан кардан хоолт систем тий. Тарагдаж байна. За тэгээд ундаа осны 50%. За тэгээд wireless charge утасгүй цэнэглэгч хинд байж байна. Энийн хэмжээ бол 300 дөр бол аюугаа томроод ирсэн байлээ. Одоо утаснууд ч сүүдүүд plus max гэхээр зарим утаснууд max зарим дээр цэнэглэгч багтаж өгдөггүй. Энэ дээр бол тэр асуудлыг шийдэд нилээ юм том. Ямар ч хэлсэн 14 Pro Max гэсэн бол асуудалгүй цэнэглэл явчих боломжтой. За голын хайрцаг бол cool box-тэй гурван талаас сонгооч. Нөгөө 200 загвар дээр бол ганцхан урд талаас сонгодог бол зорчигч. За бол жолооч шаардлагагүй голын хайрцагс юм ахвар бол хойтлоос ингээд онгоолгоод өгчөж чинь. За мэдээч cool box мэдээж байж өгч чинь. За тэгээд хажуу талаас хажуу руу онгоодог гэсэн үг. Жолооч онгоолгоч чинь, зорчигч онгоолгоч чинь. За ингээд гурван талаас голын хайрцагаас нээгээд өгөх боломжтой. За арын хэсэг сууж байгаа хүмүүс бол мэдээж бас жолоочийн шаардлагагүйгээр эндээс суудлаа халаагаад халаач нь за хөргөч нь за тэгээд хоёр тал сууж байгаа парныхаа удирдлагыг халуун утнаа эндээс тохируулаа явчнаа гэсэн үг. За тэгээд мэдээж Type-C оролтууд 12 вольт гаргалтуудыг бас хойтын өндөр шийдэж өгсөн байна. За VX загвар маань болохоор 285-аас 200 мянган төгрөгийн үнэтэй байгаа. За дотор өнгөний сонголт, дотор суудлын өнгөний сонголтоос хар болон шар гэсэн өнгөний сонголтоос сонгох боломжтой байна. За гадна талын өнгөний сонголтоос бол 7 сарын захиалга авч байгаа шүү манайха. Гадна талын өнгөний сонголтоос 8 төрлийн өнгөөс сонгох боломжтой. Дортой өнгөө та бас манайд ирээд сонгох боломжтой байна. За тэгээд S300-ийн талаар захиалга юм уу? Дэлгэрэнгүй мэдээлэл авахор бол гачиг дээр гарч байгаа хоёр утасны борлуулалтын менежерийн дугаараа залгаад дэлгэрэнгүй мэдээлэл авах болж байна. За түрүүн нөгөө хэлсэнчлэн юм хар өнгөтэй энэ хойдлын GoPro дэдлийг тавцсан. Хар өнгөтэй байсан бол 2022 оны 11 сараас эхлээд никл болоод ирсэн ба гоёлын болоод ирсэн байна. За тэгээд хойдлт нь мэдээж багач өдр дэвсгэр дорооч бас шийдэд өгсөн байлээ. Ямар ч юм л. Тэгээ бас хаалганы кантер одорч. За ZVX загварын хувьд бол 285-аас 200 мянган төгрөнгө төгөр. Захиалга авах боломжтой байна. За дараагийн загвар мөн бол GX-аар лидер. Нөгөө манайхны мэддэг V6 хөдөлгөөртэй тийм ээ түр хэлсэнчлээ. V6 хөдөлгөөртэй. Урагшаа 6 шатлалтын хурдны айцгтай. Манайхны хамгийн их
захиалагддаг загварт ордог автомашин байна. GXR петрол хай савхин суудалтай. За гадна талын 8 өнгөнөөс. За энэ маань манайхаа бас хүмүүс суудагд энэ 200-ын зэсэн өрөө өнгө байдгүй гэдэг. Ерөнхийдөө энэ маань хөрөн биш улаан гэж явуу шүү. Энэ өнгө маань л эмгэгтэйчүүд л их сонирхоод байдгийг энэ гадна талын өнгийг бол. За нүүрний хувьд бол гэрэлний хувьд бол VX-уд бол арай өөр цагаан цайртай. 3 сал LED гэрэлтэй. За урд зай мэдрэгчтэй. Савхин суудалтай. За ободны хувьд бол 18 инчи ялгаа байхгүй. 6 сал юм гоё. Гоёлын хайш оботтой болоод ирсэн байна. За гişхүүрийн хувьд бол GX-аар литр мөн юм. Хөнгөн цагаан гişхүүртэй болоод ирсэн байна. Хөнгөн цагаан гişхүүртэй. За толны хувьд бол уг автомашинхаа өнгөтэй адилхан толтой. За ZX-VX дээр болохоор никл байгаад байсан. За тэгээд шилний гадна талын хүрээ харна болохоор ZX-VX дээр болохоор никл болоод ирчихсэн шүү. За тэгээд хойд багаачны хэсэг бол механик болоод ирсэн гоо. За ерөөхдөө VX их бол нэг ийм никл хүрээтэй. За GX-R литр бол гадна талын хүрээ хар гэсэн. За гişхүүрийн хувьд бол хөнгөн цагаан гişхүүртэй. За урд хоёр суудал маань хална. Урд хоёр суудал бол хална. Энд дээрээс тохиргоо. Халаад 3 төвшөнд урд хоёр суудал маань халтж чинь 3 төвшнөөс хөрж чинь. За өрүүл халаагч бол байхгүй. За суудал сануулгач VXZX дээр бол байна. Тэгээд луктэй. За тэгээд мэдээж бас утсаа хүчтэй болсон байхад микрофон бас энэ дээр байрлуулад өгсөн байна. Тэгэхээр нөгөө бид нар нөгөө заавч утсаа авч ярих биш. Машин дотроос бас хөгжмөө утсаа хурдан дээрээс утсаа аваад ярихад бас нөгөө дуу сарниулахгүй микрофоныг энэ дээр шийдэд өгсөн байна. Тэгэхээр заавч утсаар ярих биш. Энэ дээрс ингээд яриад өвчнэ гэсэн хэрэг болгоч. За ZX-VX дээр мэдээж бол байгаа. Таад хөгжмийн хувьд бол Android үйлдвэрлэлийн системтэй 9 инч ийм гой хөгжөлтэй болсон байна. За тэгэад GX-R литр зэрэг нь болохоор ухрахын камер нь болохоор өрүүл дагдаг ухрахын камертай байгаа. За тэгэад энэ дээр харагч ийн л да бас GX-R минус давуу тал болохоор хойд дифференциал цоожлогчтой. Энэ талаас өрүүлийн хурдны баруун талаас дефлок цоожчихно гэсэн үг. За тэгэад мэдээж бас цахилгаан гар карддаан эндээс тохируулчин хөндрүүлчин. За тэгээ хоолт систем бас байж байгаа. За голын хайрцагны хувьд бол ялгаа багхгүй юм гоё. Хар оруулахтай голын хэсэг маань. За тэгээд хайрцагны хувьд бол ялгаа багхгүй. Гурван талаас сонгочихно. За GX-R литрийн мнууд бол дотор өнгөний сонголт юм хар болон шаргал гэсэн өнгөний сонголтоос сонгоно. Гадны өнгөний сонголтоос 8 өнгөний сонголтоос сонгох боломжтой. Үний хувьд бол 204 сая 100 мянга төгрөгтэй байна. За мэдээж луктэй тийм ээ. За хойтлын хэсэг дээр бол за мэдээж зорчигчд 2 дугаар игнэнт Type-C оролт бол 12 вольтын гаргалтыг. За тэгээд эндээс парны удирдлагаараа удирдан тавьчихна гэсэн үг ээ. Хойд пара их багийн тохируулаа явчихна гэсэн үг. За тэгээд GX-R литр мөн болохоор дугуй мэдрэгчтэй 5 дугуй маань дугуй мэдрэгчтэй болж өгсөн байна. За хойтлоос бол хэдүүлээ сараад. За GX-R литр маань бол борхоовтой тийм ээ ил гарсан борхоовтой. За энэ тавцсан бол 2022 оны 11 сараас никл болоод ирсэн байгаа. GX-R литр дээр маань за бас хойтлын хэсэг дээр маань нэмэлтээр бас дэмсгэр дорож ороод ирсэн байна. За галын орол ялгаагүй хэлгээтэй. Хойд суудлын хувьд бол дээшээ доош бос чөхөд механик тохирхоод өгсөн механикар гараар татаад босгоч нь за буцаагаад хөтүүлчихнэ гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө 9300-ийн хойд 3 дугаар игнэний суудл бол бас үнэхээр гоё шийдэж өгсөн байлээ. Ер нь л зайга хангалттай юм аччихна. Зайга ашиглаж авчих гэсэн үг. Хуучин ч нэг хоёр талаас буухаар заавал ч нөхөдөө гадаа явах болохоор суудлаа авчиж болохгүй хүн суулгачмаар байдаг. Асуудлыг шийдэхэд бас хэцүү байгаад байгаа. 300 загвар дээр бол бидний яг энэ толгомцсан асуудлыг шийдэж өгсөн байна. За ялгаа байхгүй эндээс Type-C оролт болон ундаа усны 50 өрний энэ дээр шийдэгдэж өгсөн. За тэгээ багаж онгоолоход бол автоматар LED гэрлүү тойноос 2 шиг LED гэрэл хасаад өгч гисэг. За урдаа зайн 4 мэтрэгч, хойноо зайн 4 мэтрэгчтэй борхоо GX-R литр загварын хувьд бол
5 дугуй мэдрэгчтэй байга. За тэгээ яриад бол 4000 cc хөдөлгөр уршаа 6 шатлалт хороог байт. Манайхны ерөөхдөө яг л юг хангаад байгаа загвараа гадаг амтаа чи их сар литр 204 сая 100 мянган төгрөнгө үнэтэй байна. За ма 9300 төр манайхан манай шоурум өглөөний 9 цагаас оройн 19 цаг хүртэл ажилладаг байгаа. Уг бас загварын авто машинуудтай маань бүр өөрсдийн биеэр ирээд бас танилцах боломжтой байгаа шүү. Бэлэн бол байхгүй байгаа. За 7 сарын захиалгад өөх боломжтой байгаа. За захиалгын талаар дэлгэрэнгүй мэдээллийг гарчиг дээр гарч байгаа. Хоёр борлуулалтын менежерийн дугаарлагыг залгаад асуугаад авах боломжтой байна. За хэлси 300-ийн хувьд бол ийм байна. За дараагийн манай нөөц нь бэлэн борлуулагдгаар бэлэн борлуулах боломжтой автомашинд брус 50 байна. Брус 50 автомашин маар байна. За гадна талын өнгөний хувьд бол хар саарл болон дотор талын өнгөний хувьд бол саарл гэсэн. Хоёулаа хар саарл хоёр шиг байгаа шүү брустэй. Үнийн хувьд 125 сая 900 мянган төгрөний үнэтэй. За урдаас бол харагдах байдал мэдэл бол гоё мөлий ялж. 60-р гэх юм уу. За бүх гэрлнүүд мэдээжлээд. За их гэрэл маань бол хол ойрно. Цугтаа линзэн гоёлын гэрэлтэй болчихсон байна. За тэгээд обод дугуйд бол 15 инч 195 65 15 гэсэн юм гоёлын оботтой болчихсон байна. За тэгээд дотор талын хувьд бол айгүй гоё. Ийм гэгээлэг цайвар өнгө. Салон дээр саарл суудлы ороод ирэхэд бас уг автомашин дээр илүү гоё үзмжиг төлж байна. За тэгээд нөгөө урд хянхын хэсэг маань өмнөх загвар дээр бол бүр жолоочлог ороод ирсэн бол одоо бол яг жолооч орчих хоёрын яг гол хэсэгт байрлаж гисэн байна. За тэгээд 7 инч JBL-ийн спикер бүхий хөгжимтэй. За тэгээд урд хоёр суудл бас хай ло хоёр төвшөнд бас халж өгдөг байна. За уг автомашин манай дээр 125 сая 900 мянган төгрөний үнэтэй борлуулалтаар бэлэн байгаа шүү манайх. Энэ машинтай танилцахар бол манай шоурум дээрээ уг автомашинтай бас танилцах боломжтой. Урд суудлын хувьд бол ийм даун суудалтай мөртлөө халддаг. Уг дотроос бол саарл айгүй гоё юм билэг, эгээлэг мөхтэй, хаалганы хавц, цагаан саарл. За тэгээ парны одоо энэ агаар жилтийн хэсэг маань ийм гоё нэг хөх оруулга оруулаад ирсэнээр уг автомашин бас илүү гоё чимж өгч байна. За хар саарл өнгөтэй хоёр шиг байгаа. За хойд талаас бол хойд талын гэрэлмэрл бол нөгөө босоо байдаг гэсэн бол одоо нэг юм гэрэлтэй болоод ирсэн байна. Хойд талын багаж магажны займ бол нилээн том зайтай. За мэдээж аюулгүй байдал галын орын хойно бэхлээд өгцөн байна. За мэдээж брус болгонд хөшиг байдаг тийм хөшиг энэ дээр байж гэн. За запас дугуйны хувьд бол бидний хэлбэр нөгөө түнхүү шар байдаг гэсэн бол юм хийтэй дугуйтай. Хитэ яг өөрхөө оботтой ижилхэн 15 инч обот дугуйтай болоод ирсэн бас давуу тал болж өгч. За ингээ багаа чин запас дугуйг шийдээд өгчихжээ. Бүгэстэй явахыг хитэ. Тэгвэл бидний ярд түнхүү шар бол хитэ дугуйгаар дугуйтай. Яг өөрхөө оботтой. За мэдээж ухрах юм. Хойд хэсгээс нэг юм хөө. За уг автомашин маань манай дээр бэлэн байгаа. Машин 125 сая 900 мянган төгрөнгөтэй. Уршлага 10% төлөөд банк бусаар бас манайхтай хамтарчдаг хас лизингээр бас зээлэн шийдвэрлэлд авах боломжтой байгаа. За брус 50 автомашины маань хувьд бол ийм байна. За дараагийн бэлэнд нөөцөнд байгаа автомашин дээр Toyota Granio 6 оны судалтай 3500 7GR хөдөлгөөртэй гэр бүлийн зориулт болон тийм ээ аялал жуулчлал юм уу иймэрхүү хүн тээвэрч юм уу иймэрхүү зүйлд ашиглах боломжтой 6 оны судалтай лакшери төрлийн автомашин байна. 6 шатлалт автомат хурдны хайцаг хойно хөтлөгчтэй автомашин байгаа. Гэр бүлийн хэрэгцээнд тийм ээ тэгээд бас аялал жуулчлал жуулчлалын юунд бол айгүй болж өгөх автомашин байгаа гэдэг манайхаас тиймэрхүү хэрэгцээнд нилээд борлуулагдаад байгаа. За обод дугуйд бол 17 инч гоёлын обод дугуйтай. За тэгээд хар манай дээр бол гадна талын өнгө бол хар, дотор талын өнгө хар шаргал гэсэн хоёр өнгөний сонголтоо сонгох боломжтой. За хойд суудлын хувьд бол тав тухыг мэдрүүлэхээр юм гоё арьсан суудалтай. Эрвээхэд дэртэй болоод ирчихэ. Суудл бол энэ хоёр тууш замаар урагшаа хашаа хангалттай
хойтой яваад өнгөс өг. Тэгэхээр зайгаа хойтлын бас багажинтах зайгаа гар авчих гэсэн. За суудлын төшлөг бол хойшо 180 градус автоматар хөвтч болж гин. За тэгээд хөл амраагч манд орос автоматар босоод ирж гин. За тэгээд хоёр төвшөнд зорчигчийн дөрүн суудл хоёр төвшөнд халнаа. Тэгэхээр энэ маань богот биш юм маань. Классик гой болоод ирж гин. Суудлын хувьд бол суугаа явахд бас тав тухтай. Ийм арьсан юм дээр ийм хэрмэл оруулахтай. За тэгээд дотор талын өнгөний сонголт манайхаа хар болон энэ өнгө болон шар гэсэн өнгөний сонголтоо сонгохтой. За тэгээд хаалганууд хоёр тал руугаа хаалгангоодөг. Хаалганууд нь бүрэн автомат байгаа. За тэгээд хаалганы тэр дотлын дүүпний дотолд бас гоёлын тууцан гэрэл гурван төрлөөр хасчихж байна. За тэгээд агааржуулалтын системийг бол хангалттай шийдэгдсэн. За дээдлийн таазнагт гурван ширхэг байна. За тэгээд уншлахын гэрэл болоо гэрэл зорчиж болгон дээр спот гэрлийг зорчиж болгон дээр шийдэд өгсөн байна. Гурван төвшөнд асааж байна. За парны удирдлагыг бас заалнаас зорчиж өөрөө удирдах тавьчна. Хаалга хөтнө тохирлоод. За тэгээ бас теннис гадна ийм нарны хөшиг бас зорчиж болгоны цонхон дээр шийдэд өгсөн байна. За уг төвшөний манай дээр 165-аас 200 мянган төгрөгийн үнэтэйгээр борлуулагчаар бэлэн байна. Гадна талын өнгө бол хар, дотор талын өнгө бол шаргал гэсэн өнгөний сонголтоос сонгоод авах боломжтой. За аюулгүй байдлаа бол галын ор мэдээж байна. За осын гурвч. За суудлууд бол ууршаа ангалтай явж байгаа. Хойно ачаага ач чинь. За бас хойд хаалга маа нөгөө нэг дутуу хаагдчихдаг үед одоо ингээд. За ингээд тавчгууд. Хойд хаалга автоматар өөрөө сорч хаагданаа. Дутуу хаагц үедээ дутуу тавчгууд. За манай тэр бэлэн борлуулах тарах төвш шүү. 165-аас 200 мянган төгрөгийн үнэтэй. Гадна талын өнгө хар болон дотор талын өнгө шаргал хар гэсэн өнгөний сонголтоо сонголч. Toyota Granio болон Bruce 50. За дараагийн танилцуулах бэлэн борлуулах тахаар манай шоурумд байгаа автомашин болохоор Toyota Hilux 5 оны суудалтай пикап зөвөрийн автомашин байна. Гадна талын өнгөний сонголт хас, саарл болон одтой хар гэсэн өнгөний сонголтоо сонгох боломжтой. Дотор талын өнгөний сонголт бол харамгтай. За хөдөлгөөрийн хувьд бол 2400 single turbo дизель хөдөлгөөртэй. Урагшаа 6 шатлал бүхий механик хурдны хайцагтай автомашин байна. За урттлаас бол яраг уур тийм ууртай зэрэг их гоё болж гисэн байна. За обуудгийн хувьд бол 17 инч. Инч 6 салаа гоёлын обуудтай. За тэгээ гоёлын гişхүр ороод ирж байна. За дотор талтай танилцъя. Дотор тал нь болохоор электро янхтай 7 инч Android үйлдвэрийн системтэй хөгжимтэй урд хоёр суудл бас халнаа. За тэгээд автомашиныхаа уг автомашины 4 дугуй 2 дугуй өөрөөсөө энэ дотроос тохирол явчихсан гэсэн. H2 гэдэг нь хойд 2 дугуйгаар хөтлөв явчихна. H4 4 дугуй L4-гээр за шавар устай үед шаварц суух ч юм уу юмх үед орох үед та L4-гөд хүндрүүлээд орчихно гэсэн. За тэгээд бас хойд дефлок цожлогчтой хойд дэгдэгдэр дефлок цожлогчтой. Тэгэхээр уг автомашин маань гэр бүлийн хэрэгцээнд болон ажлын хэрэгцээнд тийм ээ. За тэгээд опров чиглэлд бол ямар ч асуудалгүй явах автомашин байна. Most хүндрүүлэгчтэй. Дээр нь хойд дефлок цожлогчтой гэхэр уг автомашин туулах чадвар өндөртэй автомашинд яалчрахгүй орохоор байна. За урд хоёр суудлын маань суудлын хувьд бол санхын суудалтай. Урд хоёр суудлын маань халж өгдөг байгаа. Айлх гэсэн үр дээр маань болох. Хойд суудлын хувьд бол 3 хүн суучна. За зайны хувьд бол хангалттай 3 хүн суучна. Зайны хувьд бол нэлээ хойдлон том зайтай. За төрчлөгнөөсөө бас ундаа усны тавир гараад ирчин. Буцаа төрчлөг рүү гүн суугаад орчихно гэж. За хойд төвшний хувьд бол нэлээ том зайтай. Төвштэй. За тэгээд нэлээ зузаа материалаар хийгдсэн пластик доторлоготой юм. Угааж арчиж цэвэрлэхэд боломжтой энэ пластик доторлоготой. За даацын хувьд бол 800-аас 1200 кг даах боломжтой байгаа. За хойд хэсэг маань бол ном тэгээд амарчин чулак хэсгээр байрладаг. Тэгэхээр уг автомашин нь бас даацыг бол стандартын дагуу номаар нь бас өндөрж болохоор автомашин байна. Урт тал нь бол үл хамаарах тэнхлэгтэй дээд доод гар амарчин гэсэн зүйлүүдээс бүрдэж байгаа. Тэгэхээр явдлын хувьд бол тав тухыг танд илүү сайн мэдрүүлж өгнө. Явдлын хувь зөөлөн гэсэн. За хойд багаж маань хоёр талаа сонгоод байгаа гэсэн үг одоо ганцхан юм гоё. Гоёлын нийтл бариултаа хойноос ганц онгоолох чинь. За тэгэл мэдээж ухрахын камер байгаа. За бас
ойлын тоормсны гэрд манай багачин дээр шийдэд өгчсөн байна. За тэгээд ачаа татлаг, ачаа та бараага татах дөрөв шиг дэгээ шийдэд өгсөн. Хойд юуны хувьд бол зайны бага юуны төвчний зайны хувьд бол нэлээд өндөр юм. Нэлээд зайтай төвчтэй. Тэгээ манайхаас ерөөхдөө авч байгаа хүмүүс болохоор нэг найзуудтайгаа хэрэгцээндээ загсанд явдаг, аа бас юм аялалд явдаг. Тоноглох зарим зарчмаар зарим нь аваад гадуур тоноглуулаад гэдэг юм хэлээ. Хойдлын бүр ингээд нэг туундраш ингэж төвшин дээрс нь бүр том ингэж босгож ирээд урт тааз руу нуруулаад бүр юм унтлахын юм үүтэ нэг ах тоноглолцсон байт энэ хайлгс ах машиныг болохоор дээш нь төвшин дээрсээ урагш нь юм майхан оруулж ирээд бүр ингээд тоноглоод ормор хийгээд дээвэр хөвөрөөр нь тоноглоод танигтахааг бол утсан бил. Уг ах машин маань манай дээр 168 сая 200 мянган төгрөний үнэтэй борлуулагдсаар 2 ширхэг өнгөний сонголтоо сонгоод авах боломжтой байгаа. Урчлагын 10 төлөөд за 8 жилийн хугацаатай банк бусаар авах боломжтой байгаа. Toyota Hilux. Тэгэхээр ямар ч нөхцөлд амарч яна нумаар нь өндөрлөөд ямар ч замаар явах боломжтой автомашин байна. Хөдөлгөөрийн хөвч гэсэн дизель хөдөлгөөртэй хүчтэй сингл турбо хөр хүчээр бол ярих юм байхгүй. Тэгээд хойд дефлекц ажиллаж байгаа. Тэгээд мост хүндрүүлэгчтэй. Тэгэхээр уг автомашин маань ямар ч нөхцөлд туулах чадвар бол баг ийм машинтай л үзэхэр л байна гэсэн үг. За манай шоурумын хувьд бол өглөөний 9 цагаас оройн 19 цаг хүртэл өдөр болгоо ажилладаг байна. За бас 9300 сонгогч хүмүүс мөн бол захиалга дэлгэрэнгүй мэдээллийг бол гарчих дээрх 2 дугаарлаа залгаад авах боломжтой байна. За бас манай үзүүлэнгийн танхимд байгаа 3 загвараас ирээд бас 3 загвартаа танилцах боломжтой байна. За ерөнхийдөө 300 дээр бол 7 сарын захиалга авч байгаа. За тэгээд бэлэн борлуулагдсаар 3 ширхэг автомашин байгаад байна. Toyota Bruce 50, Granio, Hilux гэсэн автомашинуудтай бас ирээд манай дээр сонирхоо тест драйв хийж болно шүү. За манайхан бас асуух дэлгэрэнгүй мэдээлэл юм байвал гарчиг дээр гарч байгаа хоёр борлуулалтын менежерүүдээ залгаад дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Live-та цуг байсан үзэгчдээ бүгдэнд нь баярлалаа.